Өнөөдөр Монгол Улсын төрийн далбааны өдөр харин маргааш үндэсний их баяр наадам болох гэж байна. Энэ л өдрүүдэд Монгол хүмүүр төрийн далбаагаар бахархан гудамж талбайгаар намруулдаг уламжлал тогтсон. Гэтэл үүнийг дагаад стандартын шаардлага хангахгүй төрийн далбааг худалдах асуудал үүсээд 3 жилийн нүрийг үзэж байна. Тэгвэл та төрийн далбаагаараа бахархахын хажуугаар түүний стандартыг мэдэх үү? Жил бүрийн наадмаар стандарт бус төрийн далбаагарч түүнийг цагдаагийн байгууллагаас хураасаар л байна. Өнгөрсөн жилийн үндэсний их баяр наадмаар л ихэд Улаанбаатар хотын цагдаагийн газар 700 гаруй хуурамч болоод стандартын шаардлага хангаагүй төрийн далбаа болоод дарцгийг устгалд оруулсан юм байна. Тэгэхээр иймэрхүү байдлаар бол жил бүрийн наадамд ийм зөрчил илэрдэг гэдгийг хэлж байгаа юм аа. Тийм учраас энэ жилийн хувьд иргэдийн хувьд өөрсдөө мэдээлэлтэй байж хуурамч далбаа болоод дарцгийг хэрэглэхгүй худалдан авахгүй байхыг сануулсаар байгаа юм аа. Ихэнхдээ ийм алдаа гарч байна. Дэлгэцэн дээр харагдаж байгаачлан гал байх ёстой газар цэцэг зурдаг. Ажил талаасаа зөв харагддаг загсыг буруу харуулж зурдаг. Төрийн далбааны цэнхэр улаан өнгийг буруу сонгох зэрэг. Гэтэл Монгол Улсын төрийн далбаа гэдэг зөвхөн цэнхэр өнгөн л гэхэд нарийн учир стандарттай байдаг. За тухайлбал одоо манай төрийн далбааны дунд нь байгаа хөх өнгө маань энэ ягаан өнгө одоо 100% ороод цэнхэр өнгө 100 өнгө, ягаан өнгө маань 60% байх хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр энэ дундаасаа манай төрийн далбааны цэнхэр өнгө гарч ирдэг. Энэ бол нэг өнгөний кодны дагуу гарч ирдэг тийм өнгө байгаа юм. Стандарт бус далбаа худалдаж буй иргэнээс тодруулахад ирээний зээлээс бөөндж авдаг гэж байв. Нийслэлд зам дагуу далбаа худалддаг 8-ачдын хувьд 7-14 хоногтоо нэг ирээнийг зорж хятадд үйлдвэрлэсэн Монголын төрийн далбааг монголчуудад зардаг байна. Гэтэл дотоодын үйлдвэрлэгчид монголчууд өөрсдөө төрийн далбаагаа зах зээл хэтэрхий бага гэх шалтгаанаар төдийлөн ойж чадахгүй л байна. Дотооддоо ганцхан тугшилтэй. Ерөн дотооддоо ойж болох бүхэл юмыг л бүгдийг л оёмоор бид нар зүгээр яг аж ахуй мэрэгжлийн үйлдвэрлэлүүд өнөөдөр яг ойж байгааг өгөхлөөр харахаа үгүй. Танай ассоциацид байгаа жишээлбэл үйлдвэрүүдийн хэдэн төрийн далбаа туг ойдог болоо тийм тоо байгаа юу танд? Үгүй яг тийм мэдээлэл тоо байхгүй өнөөдөр одоо дан тугаар дагнчихсан ч гэсэндээ тийм газар байхгүй. Иргэдийн зүгээс ч сүүлийн үед төрийнхөө далбааг дотооддоо үйлдвэрлэх боломжоор хангаж болдоггүй юм уу? Төрийн бодлогоор зохицуулж болохгүй юу зэрэг саналыг гаргасаар ирсэн. Үнэхээр дотоодын оёдлын үйлдвэрүүдэд бодлогоор дэмжин төрийн далбааны дотоодын үйлдвэрлэлийг өргөжүүлж иргэдэд ирэх хүртээмжийг нэмж болохгүй юу гэх асуултанд яамны зүгээс за яг ер нь бол үндэсний үйлдвэр дотоодын үйлдвэрүүд үйлдвэрлэхийг бол 100% дэмжиж байгаа. 100% дэмжиж байна. Тэгээд энэ 100% дэмжиж байхад энэ дээр бол яг төрийн зүгээс энэ үйлдвэрүүд нь болно, энэ нь болохгүй ч гэдэг юм уу ийм юу цензур тавих уу. Төрийн бодлогоор юу хэрэгтэй гэхээр зөвхөн нөгөө стандартын шаардлага, стандартын сурталчлах хэрэгтэй. Одоо цаг үеийн төхөөд ирэхээр юм хэвлэл мэдээллийнхаа байгууллагатай хамтраад юм уу стандартын байгууллага өөрсдөө одоо стандартуудаас сурчлаа. За юуны төрийн далбааны стандарт юм байдаг, өргөн өндөрний юм байдаг, одоо тэмдэгтүүднийг ингэж оёгддог ийм стандартаар байна гэдэг. Тэгэх юм бол одоо захын үйлдвэрлэгч аваад энийг хийх боломжтой. Тэрнээс одоо төрийн бодлого гэл зарим нэг үйлдвэрт нь хязгаар тавил, зарим нэгэд нь одоо эрх олгож байгаа ч юм шиг энийг оюун зөвхөн энэ газраар борлуулна гэдэг бол бас их учир дутагдaltaй байна энэ тал дээр. Ганцхан зүгээр яг хийж байгаа явцдаа тэр тугныгаа хэмжээ стандарт соён бие байх ёстой. Тэр тогтоосон дүрм журмыгаа бол ерөнхий нийтэд ил тавьчмаар юм шиг байна. Тэгээд авахтаа хүртэл усдгүй энэ соён маань юм байх хэвээр тугныгаа тийм хэмжээнд байх хэвээр энэ гэсэн юмнуудыг хараад авах усуд ч гэсэн мэдэж амар байна. Тэгэхгүй бол ер нь нэг наадмын үеэр л бид нар нэг их тугандаа хайртай болчдөг. Бусад цагт ч гэсэн өөрөө таслага хүн гэртээ хүртэл залахыг үгүйхгүй шүү дээ. Тэгэхээр энэ стандарт бол заавал мөрдөх хэм хэмжээтэй гэж би түрүүнд дурдсан тийм ээ. Тэгэхээр заавал мөрдөх стандартаар хяналт тавих байгууллага хяналтын байгууллага. Стандартын байгууллага хяналт тавьж тийм одоо эрхтэн актаараа байдаг. За ер нь бол энэ стандартын дагуу төрийн далбаагаа хэрэглэх нь бол бас заавал төрийн хяналтын байгууллага хяналт тавихаас илүү манай иргэд өөрсдөө бас хяналтаа тавиад тийм үү. Заавал энэ буруу зуруу төрийн далбаагаа одоо авчихгүй бол цаашдаа энэ одоо ингээл зэгцээл явна шүү дээ тийм. Оёдлын үйлдвэрлэгчдийн зүгээс зах зээл бага. Тэгээд ч тодорхой цагт л иргэд худалдан авдаг төрийн далбаанд ач холбогдол өгч төрөлжүүлэн үйлдвэрлэх сонирхол бага.
Дээрээс нь яамны зүгээс үйлдвэрүүдэд бодлоготойгоор дэмжиж төрийн далбаагаа дотооддоо үйлдвэрлэх тал дээр ажиллахгүй тохиолдолд эцсийн дүндээ Монгол улсын иргэд төрийн далбааныхаа стандартыг төрийн дуулал шигээ цээжлэе гэдэг дээр л мэрэгчлэтнүүдийн санал нэгдэж байна. Иргэн бүр төрийн далбаагаа хаанаас нь ч хараад мэддэг, алдааг нь олдог, стандартын шаардлага хангаагүй далбааг худалдан авдаггүй бол энэ асуудал яваандаа цэгцэрэн хэмээн албаныхан үзэж байна.